Өнөөдрийн шинжлэх хувьцаа төмөш үү? Монголын өргийн биржийн вебсайтд ороод MSCI-г юм байна. Тэгээд тэндээ үнэт цаасл ороод 1-р англилын компани руу ороод тэгээд энэ дотор төмөшүүд байгаа. Доор ABC-гаар явж байгаа учраас доогоор явж байгаа. Төмөшүүдийн санхүүгийн үзүүлэлт рүү ороод тэгээд эндээ одоо өнөөдөр ханшин харж байна. Өнөөдрийн байдлаараа 337 төгрөгийн ханштай байгаа. Өнгөрсөн жилүүд тарах юм бол оп татчихэ. Замгийн оролцогтой 670 700 өрсөн энэ хизээ юм бэ гэх юм бол ковидын дараа ер нь өндөгний ханш нэлийн өндөр болоод тэгээд ашигтай ажиллагаа маш өндөртэй гараад яг их мэл мөнгө нэг өндөгний ханш ойролцоо 200 хэдэн төгрөгөөс 280 төгрөгөөс 400 гар явцсан. Тэгээд өнөөдрийн байдлаараа 400 дээр тогтцсон. Хагас жилийн тайлан, жилийн цэн тайлан маш сайн гарсныхаа дараа ергээд олон хүмүүсийн анхаарыг татаад тэгээд ийшээ өрөнгө болт хийсэн байна. Оргилцэг дээр авсан хүмүүс бас одоо гайхаж байгаа. Одоо энэ хувьцааг яах вэ? Эсвэл бас энэ 5600 400 дээр авсан хүмүүс одоо бас муухай царайлж байгаа. Яг их мэл хувьцааны ханш чинь одоо 300 уу буурсан байгаа. Тэгээ одоо ингээд яролцэг дээр мөнхрөөл явж байгаа. Одоо яах ёстой юм бэ? Тэ? Компани үйлгийн зүү юм уу? Ашигтай ажиллагаа нь хэр юм бэ? Би одоо энийг зарах ёстой юм уу? Гэх мэдчлэн толгоо эргэлтэж байгаа байж магадгүй. Тийм учраас өнөөдрийн санхүүгийн үзүүлэлтүүд нь харна. Харамсалтай Монголын өрнгийн бирж дээр энэ 23 оны мэдээлэл гой зэгцтэй ороогүй байгаа. 22 оны 4-р удирлын мэдээлэл ч гэсэн ороогүй байгаа. Бас харамсалтай. Гэхдээ хэдүүл одоо 22 оны 2-р удирлын жилийн юмыг харах юм бол хэдийн юм харагдаж байгаа. Гэхдээ таадаг бодоод би нэг уучлаад бэлтгэсэн байгаа. Төмөшүүд. Чом төмөшүүдийн өнгөрсөн 3 жилийн хагас жилийн байдлаараа компани ашигт ажиллагаа. Түрүүн хэлжсэн компани бол 21 онд ковидос болж өндөгний үн ханш нь өсөөд ер нь тухайн жилдээ ер нь нэлээд ашигтай ажилласан. Тийм учраас 21 оны 6 сард одоо 3-р удирлалтаа 2-р удирлалтаа компани маань 20 тэрбумын орлоготой байсан. 13 тэрбумын борлуулсан бүтээгдэхүүний өртөгтэй одоо өндөрний түүхийг үйлдвэрлэлтэй холбоотой. Тэгээд ерөөхдөө бохор ашиг нийт ашиг 6.5 тэрбум. Тэгээд үйл ажиллагааны зардалтай тэрбум 500 зарцуулаад тэгээд татварын өмнөх ашиг одоо эндээс бас одоо татвар хасагдсан. Гэхдээ татваргүй одоо үзүүлсэн байгаа. 5 тэрбумтэй байсан байна. Тэгээд дараа жил 22 он одоо өнгөрсөн жилийн хагас жилийн байдлаараа компани маань ерөөхдөө орлогын хувьд бол баг адилхан шахуу үлдсэн 21 тэрбумтэй, борлуулсан бүтээгдэхүүний өртөг 14 тэрбумтэй. Энэ одоо түүхийн инфляц тэг дахианы хаалт тийжэлтэй холбоотой бас логистикийн зардал нэлээ өссөн. Тэгвэл нийт ашиг ерөөхдөө баг хэмжээндээ авч үлдчих чадсан. За тэгвэл үйл ажиллагааны зардал одоо Монголд инфляц болоод үйл ажиллагааны зардал те маркетингийн зардал, ажилтнгийн цалин өсөөд ер нь хагас жилийн байдлаараа өнгөрсөн жилдээ нийт нөгөө татварын өмнөх ашиг нь жоохон буурсан. Энэ жилдээ яасан бэ гэх юм бол төмөршүүд 29 тэрбумын борлуулалт хийж чадсан. Яг үх юм бол ер нь үйл ажиллагаа бас томсоод байгаа. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд төмөршүүд бас IPO-гийнхаа дараа IPO-гийнхаа мөнгөө зарцуулаад дууссан. Тэгээ юу исэн бэ гэх юм бол урт хугацааны зээл аваад тэг хөрөнгө олт хийсэн. Ямар хөрөнгө олт хийсэн бэ гэх юм бол ерөөхдөө өндөгнийхаа үйлдвэрлэлийн хүчин чадал тоош хэрхийг нэмэгдүүлээ явж байгаа. Тэг энэ одоо бас борлуулалт нарагдчихж байгаа. Өмнөх жилтэй харьцуулах юм бол борлуулалт нь ойролцоо нэг 8.1 бараг 9 тэрбумаар өссөн. 21 тэрбумаас 29 тэрбум. Борлуулсан бүтээгдэхүүний өртөг ерөөхдөө бараг 20 тэрбум шахуу. Тэгээ бохир ашиг нь 9 тэрбум, үйл ажиллагааны зардал 3.6 тэрбум. Энд дээрээ бас инфляц харагдаж байгаа дахиад тий. Одоо хүмүүсийн ажилтны дунджийн цалин өссөн. Тээвэр бензин гадаадаас импортлох тижэл бүх юмний үн өсөд. Тэгээ юу болсон бэ гэх юм бол төмөршүүд хагас жилийн байдлаараа 6 тэрбумын одоо бохир ашигт татварын өмнөх ашигтай ажилласан. Ингээ харах юм бол энэ жил эцэстээ яг боломжтой харагдаж байна гэх юм бол ер нь нэг 10-аас 12 тэрбум хавцаа цэвэр ашигтай ажиллах боломжтой. Тэгэд энэ одоо сайн үнэлгээ юу үгүй юу одоо хэдүүл харах боломжтой. За 10 тэрбумын ашигтай олж байгаа компани харьцуулах юм бол одоо өнөөдөр зах зээлийн үнэлгээ хэдүүлээ харчи. Оп, авахм. За үнэлгээ 67 тэрбумын одоо үнэлгээтэй компани. Юу гэхдээ ингэж хэлж болно. Төмөршүүдийг тэр чигт нь 100% авахын тулд танд ер нь нэг 67 тэрбумын мөнгө хэрэгтэй. Тэгээ энэ жилдээ төмөршүүд жишээлбэл 12 тэрбум цэвэр ашигтай ажиллах юм бол энийг 67-аар хуваах юм бол ерөөхдөө 17-18% одоо өгөөж таарахтаж байгаа.
Энэ сайн уу муу юу гэх юм бол миний зүгээс ерөнхийдөө сайн. Яг л гэх юм бол дараа жилдээ дахиад үсэх боломжтой. Тэрний дараа жилдээ дахиад үсэх боломжтой. Гэхдээ энийг мэдэрэ. Би өмнө зөвлөхдөө төмөшүүд та багц дотор ойролцоо нэг 10-аас 15% эзэмших ёстой шүү. За хамгийн максимумда 20%. Ягаад төмөшүүд шиг компани та хэдийн багц дотор байх ёстой юм бэ гэх юм бол энийг одоо defensive stock гэдэг ерөнхийдөө хамгаалалт сайтай компани гэсэн үг. Одоо хаан банк гэх юм бол ер нь нэлээд их үртэй. Яг л их бол маш их хадгаламж, маш их харилцах татсан. Тэгээ хаан банкны мөнгө биш. Тэгээ ямар нэгэн байдлаар тэр мөнгийг ашиглаж байгаа. Тэр мөнгөн дээр өнцлөөд нэлээд их зээл гаргаж байгаа. Тэгээ нийт гаргасан зээл ерөөхдөө хадгаламжийн эзэмшигчдийн мөнгийг ашиглаж байгаа. Харилцах данстай хүмүүсийн мөнгийг ашиглаад зээл гаргаж байгаа. Ямар нэгэн байдлаар эдийн засаг муудаад ирэх юм бол тэ хүмүүс хадгаламжаа татдаг, зээлүүдийн чанар буурдаг гих мэдчилэн тийм учраас ерөөхдөө хаан банк нэлээд их хөшүүрэг ашиглаж байгаа. Тийм учраас ерөөхдөө хэлбэлцэл өндөртэй. Тэгээд эрсдлийн төвшин төмөшүүдтэй харьцуулах юм бол хамаагүй өндөр байгаа. Төмөшүүд ерөөхдөө маш тогтвортой, бүтээгдэхүүн маш ойлгомжтой. Бүтээгдэхүүн ерөөхдөө зах зээл дээр гараад зарагтаа дуусчдаг. Импортын одоо өндөг бас баг багаар ингээд багасж байгаа. Монголын хүн ам өсөж байгаа. Тэгээд нэмээд Монголын хүн амын өндөгний хэрэглээ өсөө явж байгаа юм аа. Тэгээд өргөжлөлтөө харах юм бол одоо бас хэдүүлээ балансыг харах хэвээр ерөөхдөө хэр их үртэй байгаа юм бэ, хэр их зээлтэй байгаа юм бэ одоо хэдүүлээ харцгаая. Энэ бол 23 оны 1 сарын 1-ээс 23 оны 6 сарын 30-ны хооронд ерөөхдөө хөрөнгийн байдал хэрхэн өөрчлөгдсөн бэ. За хагас жилийн байдлаараа ерөөхдөө ингээд харах юм бол мөнгөн үлдэглэл нилийн өссөн байгаа 600 сая төгрөг байсан бол 6.7 тэрбум бэлэн мөнгөтэй болсон маш их бэлэн мөнгөтэй компани тийм эрсдэл багтай гэсэн үг. Одоо ямар нэг байдлаар төлбөр хийх чадвар маш сайтай. Авлагын хэмжээ 2.9 тэрбум 2.9 тэрбум хээрэ байна. Татвараасаа авлага нь жоохон буурсан байна. Татвараасаа жоохон мөнгө авч чадсан байна. Өөр авлага ерөөхдөө 5.1 тэрбум. Энэ ямар янз бүрийн авлага юу юм бэ гэх юм бол одоо үндгээр нийлүүлсэн гих мэд чинь одоо E-Mart, Nomon гих мэд чинь тийшээ ерөөдөө дараа төлбөрийн нөхцөлтэй нийлүүлж байгаа учраас энэ мөнгө жоохон хоцроод орж байгаа. За бараа материал юу юм бэ гэх юм бол ерөөдөө дахианы тижэл одоо нэмэлт одоо үйлдвэрлүүдэд дахианы одоо үүрнүүдэд барьж байгаа. Тэр материал урьдчилан төлсөн зардал юу юм бэ гэх юм бол одоо жишээлбэл барилгын гүйцэтгэх компани гадаадаас янз бүрийн тоног төхөөрөмж гих мэдчлэн урчлаад ерөөхдөө урчлаа байшуулах ёстой. Тэр нь өссөн байгаа. Яг гэх юм бол энэ мөнгө хаанаас гарч байгаа юм бэ гэх юм бол урт хугацааны зээлээс гарч байгаа. Тэгээд эргэлтийн хөрөнгө бол ер нь 18 тэрбумаас 31 тэрбум руу өссөн байгаа. Ерөөхдөө нэлээд их мөнгө эргэлтж байгаа, эргэлт нь нэмэгдсэн. Тэгээд энээс юу харж боломжтой юм бэ гэх юм бол ирээдүйдээ борлуулалт эргэлт нь өсөөд олон удаа мөнгө нь эргэлтжиж, одоо бэл мөнгө олоод, тижэл олоод, тэ өндөг олоод, дахиад олоод гих мэд шин энэ эргэлт нь их хэмжээгээр эргэлтж байгаа. Олон удаа хурдан эргэлтэх юм бол энэ компани маань илүү ашигтай ажиллана. Эргэлтийн бус хөрөнгө арах юм бол үндсэн хөрөнгөд нэх өсөг байгаа, тэ харчин 30 тэрбумтай үлдсэн байна. Бид бус хөрөнгө бас ингээд нэх шалахгүй байна. За биологийн хөрөнгө одоо амтан, тэ дахиад 2.3 тэрбум ойролцоо адилхан байгаа. Тийм учраас ерөөд эргэлтийн хөрөнгө нэмсэн. Тэгээ энэ одоо илүү хурдан эргэлт юм бол компани ашигтай ажиллагаа сайн нөлөөлнө. Үндсэн хөрөнгө илүүга нэг сүртэй хөрөнгө болт хийгээгүй байна. Балансын зүгээр нэг хэсэг одоо үр төлбөр рүү орох хэрэгтэй. Дансны өглөг одоо төлөх ёстой зарлага тий одоо бас үр гэсүг энэ буурсан байна. 800 тэрбумаас 800 сая төгрөг цалингийн өглөг жоохон өссөн. Гэхдээ энэ юу ч шалахгүй. Татурын үр багассан байна. Бог нуцааны зээлийн хэмжээ бас 4.4 тэрбумаас 3 тэрбум лөө буурсан байгаа. Тэгээд одоо та яг миний толгойн хажууд ингээд тоонууд харах боломжтой шүү. Тэгээд харах юм бол ногт ашигын өглөг одоо ногт ашиг гарах зарлсан. Тэгээд утгахгүй гаргана. Тэрэн дээрээ ерөөхдөө энэ компани маань 2.3 тэрбум тайд лөө над лөө одоо энэ хувьцааг авсан хүмүүс лөө яванда шилжүүлэх юм байна. За урчсан орлого 500 сая бас материалын нийт том хэмжээний хэмжээ биш. За богино хугацааны үр төлбөр бас шалхгүй хэмжээнд байна. Богино хугацааны үр төлбөр нийтдээ 8.4 тэрбум байсан 8.8 тэрбум болсон. Юу гэдэг нэг сүртэй юм энэ дээр байхгүй. Урт хугацааны зээл доор харагдаж байгаа. Өмнө юу гэдэг 7 тэрбумын урт хугацааны зээлтэй байсан бол одоо энэ зээлийн хэмжээ 16 тэрбум болсон. Түрүүн нөгөө бэлэн мөнгө нэлээд нэмэгдсэн байсан. Энэ хаанаас нэмэгдэж байгаа юм бэ? Тэгээ урьдчилан төлбөр нэмэгдсэн.
харагдсан дээр ханаас энэ мөнгө нь гарч ирсэн бэ гэх юм бол урт хугацааны зээл ойролцооны 11 тэрбум нэмсэн байгаа. Түрүүн хэлжсэн зээл авсан бизнесээ томсгож байгаа. Энэ бол сайн үзүүлэлт. Яагаад вэ гэх юм бол компани маань адилхан шатанд явахгүй. Компанийн хүчин чадал нэмэгдэж байгаа. Зах зээл дээр эзэлж байгаа байр суурь нь томорч байгаа. Тэгээд ерөөдөө эндээс харах юм бол балансын хувьд одоо үрийн хэмжээний хувьд ашигт ажиллагааны хувьд бол энэ компани ерөөдөө нэг асуудал байхгүй. Урт хугацааны зээл нь ойролцооны 16 тэрбум. Гэхдээ энэ жилдээ ойролцоо 10-аас 12 тэрбумын цэвэр ашигт ажиллах боломжтой. Ямар ч асуудалгүй энэ үрээ төлч нь бон хугацааны үр бас тийм амар сүртэй хэмжээндээ ерөөсөө биш. Ер нь бол эргэлтэн өрөнгөөрөө ер нь энэ бон хугацааны зээлүүдэд бүгдийн ер нь төлөх бүрэн боломжтой компани харагдаж байна. Том шоу ерөөдөө маш хамгаалалт сайтай компани, бүтээгдэхүүн маш ойлгомжтой. Та хэд бүгдээ энэ бүтээгдэхүүнийг 7 өнөртөө ядаж нэг удаа хэрэгэлдэг. Танихд айгүй амар дэлгүүр дотор бараа байна уу? Эргэлтж гинөө. Бусад өндөгний компаниудтай харьцуулахад савлгаа нь хэрвээ инновац нь хэрвээ гих мэдчлэн ерөөдөө ил тод байна уугүй юу? Тэгээ нэмээд хэлэхэд ер нь компани санхүүгийн үзүүлэлтүүд маш цэвэрхэн харагдаж байгаа. Засаглал нь ерөөдөө маш сайнаар явж байгаа. Тэгээд та хэд бас нэг үзэх захирал болдгийн Facebook-оор дагдсан бол ерөөдөө ер нь бизнестэй ер нь дуртай баг хайртай гэх юм уу ерөөдөө өндөгний ферм дээрээ ерөөдөө амьдарч байгаа ер нь мань хүний амьдрал тэр ч ихтэй өндөг байгаа тэр айгүй гоё захилан гинт G class 5 даал гэх мэтэл шин яваад ирэх юм бол жоохон аюултай гэхдээ тийм юм ерөөсө харагдах байгаа. Төвцөө эзэмшлийн хурал дээрээ ч гэсэн ерөөдөө бизнес ярьдаг засаглал үр зээл яагаад авч байгаа юм бэ? Богино хугацааны үр ямар хамаа ямар яагаад авсан бэ? Урт хугацааны зээл яагаад авсан бэ? Ирээдүйдээ бид нар юу хийх гэж байгаа юм бэ? Гих мэдчлэн хөрөнгө оруулалтууд маш тодорхой, авсан зээлүүд маш тодорхой. Тэгээд энэ компани засаглал санхүүгийн үзүүлэлтүүд нь сайн. Урт хугацаанаа хаан банк шиг урт усгүй байх, урт хугацаанаа апу шиг хурдан өсөө зах зээл дээр тэлэхгүй байх. Тэгтээ ерөөдөө маш найдвартай тогтмол одоо онц сурдаг сурагч гэсэн үг. Одоо гоц ухаантай өөрийнхөө бизнестэй болдог хөвгт биш. Тэгтээ онц сурдаг сайн. Тийм учраас төмөн шууд дээр үнэлгээ өөрчлөгдөхгүй. Миний хувьд бол миний багц дотор байж л байна. Таадын багц дотор нэг 10% дээр ч гэсэн байх ёстой гэж бодож байгаа юм аа. Тэгээ энийг илүү дэлгэнгүй яаж хийдэг юм бэ? Ерөөхдөө хөрөнгө оруулалт гэж яг юу юм бэ? Яаж хувьцаа авдаг? Яаж багцаа бүрдүүлдэг юм? Тайд бас миний idrotsi.com руу ороод тэндээ сурвалж байгаа. Хөрөнгө оруулагч болохыг санхүүгийн эрчлөөний сурвалж байгаа. Тэрэн дээр бас багц гаргаа өгчүн. За тэгээд Солонгосоос энэ видеог үзэж байгаа хүмүүс одоо 9 сарын 2-нд Солонгост очно. 9 сарын 3-нд Сул хотод сурвалт болно. Тэгээд 9 сарын 9-нд 9 сарын 10-нд бас Чангвон улсын хотод сурвалт болно. Доор мэдээлэл байгаа. Тэгээд энэ мэдээлэл таалагдсан бол лайк, шеэр. Тэгээд дараагийн шинжилгээндээ эргүүлээд уулзъя.